улс төрийн халалт, эмэгтэйч градус, ард түмний амьдрал хүнд дарамт тайна, нийгмийн цагаагаар өдгөн манан тайна. За байгалийн цагаагаар гадаа нэмэх 23 хэмийг зааж бороотой хуртаа сэрүүхэн байгаа бол Монголын нийгмийн цагаагаар сонгуул гэгч онц сонин үзэгдлээс болж нэмэх 40 хэмийн аагам халууныг зааж байна. Энэ үзэгдэл 5 хоногийн дараа арилж манан сарнина. Харин сонгуул хэмээхийн шуурган тисэж үлдэхийн тулд улс төрийн намын төслүүд мөрийн хөтөлбөр нэртэй биелэх үлгэрүүдийг хүрэмж эхэллээ. Нийгмийн цагаагаар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эдгээр мөрийн хөтөлбөр нэртэй биелэх үлгэрүүдээс үзэгч тавхан танилцуулах гэж байна. Яагаад гэвэл энэ үлгэрт итгэх эсхээс таны сонголт шууд шалтгааллах учиртай юм. Энэ үлгэрийн зохиогч нь Монгол Ардын нам эргэнд тэгш боломж нийгэмд шударга сураатай мөрийн хөтөлбөрийг Монгол Ардын нам 2012 оны улсын хурлын сонгуульд дэвшүүлжээ. Энэ мөрийн хөтөлбөрөө Монгол Ардын нам хүн төвтэй ард түмнээ дэмжсэн мөрийн хөтөлбөр гэж онцолж байгаа. Гэхдээ Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дотор биелдэг бол мөн ч сайхан үлгэрээ гэмээр уран гой үгтэй амлалтууд ар араасаа хөврөх юм а. Бүр үүн дотор өнгөрсөн 2008 оны сонгуульд амлаад 4 жилийн туршид биелүүлж чадаагүй тэр мөрөөдлүүд болсон амлалтуудаж цөөнгөө багтаад явж байх жишээ нь зах зухаас нь дүрлээ. Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө 2008 онд нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг $5,000 хүргэнэ гэд одоо 3,500 явж байгаа бол одоо үүнийг 2.5 дахин X гэж 2016 он гэхэд нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг $12,000 хүргэнэ гэж байна. Дараагийн амлалт 200,000 орон сууц хөтөлбөр хэрэгжүүлнэ. Гэвч 2008 оны эрх баригч намуудын мөрийн хөтөлбөрт 140,000 орон сууц хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж байсныг сануулъя. Харин одоо 140 биш, дөнгөж 100,000 айлын орон сууц хөтөлбөр эхлэл төдий явж байгаа гэдгийг та бид бүгд мэдэж байгаа билээ. За гэр хорооллыг орон сууцчид хөтөлбөр бол батлагдсан байгаа. 100,000 айл, 250,000 айлын одоо төсөөлөл гарсан байгаа. 100,000-аас хэдэн баригдсан? 18,000 айл орно. 18,000 айл орно. Зээлийн хугацаа нь уртсаж хүн болсон юм уу? Болоогүй. Яагаад? Мөнгөний асуудал над дээр байхгүй. Мөнгөний асуудал юу гэнэ? 2008 оны улсын хурлын сонгуулиар эрх баригч намуудын өгсөн амлалтаас огт биелээгүй байдаг олон амлалтуудын нэг нь хөшигтийн хөндөд олон улсын нисэх онгоцны буудал барих. Гэтэл 2012 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын нам энэ амлалтаа дахиад л давтжээ. Тэд хөшигтийн хөндийг түшгэлсэн олон улсын шинэ нисэх буудал түүнийг дагсан шинэ хот байгуулна гэж энэ мөрийн хөтөлбөртөө оруулсан байна. Энэ амлалт ирэх 4 жилд биелэх хэсгийг хамтдаа харцгаая. Худалдааны чөлөөт бүсүүдийг эдийн засгийн эргэлтэнд оруулна. Үүнийг үзэгч та өнгөрсөн 2008 оны сонгуулийн амлалтаа гэж андуурч магадгүй. Яагад гэвэл бид энэ тухай дэндүү олон жил ярьж байна. Гэвч одоо дахиад л 4 жил ярих болж байна. Учир нь энэ амлалтыг Монгол Ардын нам 2012 оны мөрийн хөтөлбөртөө дахиад л оруулсан байна. Монголчуудад нэг мөрөөдөл бий. Тэр бол газрын тосоо өөрснөө олборлож бензин шатгуунаа дотооддоо үйлдвэрлэх. Айл 1990 онд анхны ерөнхийлөгч Очирбат энэ тухай мөрөөдлийг олон нийтэд танилцуулж торгон дээлээ Тамсгийн газрын тосны дээжээр мэлааж байлаа. Үүнээс хойш 2008 онд газрын тос олборлож дотоодынхоо хэрэгцээг хангана гэж амласан ч ганц грамм тос гаргаж чадаагүй муу дүн авсан. Нүүрс шингэрүүлэх, хийжүүлэх, томоохон төслүүдийг хэрэгжүүлж бензин шатгуунаар дотоодын хэрэгцээг хангах. За ботлого сайдтай холбоотой юм байна. Зөвшөөрөл дээр очиод гаццсан. Зөвшөөрөл өгөөгүй юм чинь хөрөнгө мөнгөнд бүтээгүй. Ийм л юм байл. 1 литр юм уу 2 литр ч юм уу гарсан уу? Гараагүй. За нэг гарамж байхгүй гэж ойлголоо. Гэтэл одоо 2012 онд газрын тос болон коксын үйлдвэр нүүрсний давхаргадах байгалийн хийг ашиглаж шатдаг хий, шингэн түш химийн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж эхлэнэ.
Газрын тосны хайгуул судалгааны ажлыг өргөжүүлж, олборлолтыг 7.5 сая баррелд хүргэж, газрын тос боловсруулах үйлдвэрүүдийг Монгол орны төв, өмнөд, баруун зүүн бүсэд ашиглалтанд оруулж, дотоодын хэрэгцээг үндсэнд нь бүрэн хангана гэж Монгол Ардын нам дахиад л амлалт авч байна. Нийслэлчүүдийн эмзэг сэдэв бол зам. Үүнийг Монгол Ардын нам шийдэх арга ухаанаа олсон гинэ. Тэд ингэж мөрөөдөж байна. Улаанбаатар хотын автозамын сүлжээг өргөтгөж, хатуу хужилттай замыг 50% нэмэгдүүлж, 4-өөс доошгүй уулзварт давхар зам, төмөр зам дээгүүр 5 цэгт үүрэн зам барина гэнэ. Тэдний ярьж байгаагаар 4 жилийн дараа Улаанбаатар хот нэг иймэрхүү харагдах нэ. Нийслэлд 28 байршилд газар доорх давхар гараж байгуулан авто зогсоолын тоог 4 дахин нэмэгдүүлж 100 мянгад хүргэнэ. Гэхдээ эрх баригчид зам гүрийг яаж барьдаг туршлагыг монголчууд маршлын гүрний түүхээр сайн мэднэ. Тэд энэ 200 гаруй метрийн урттай нэг гүрийг 4 талаас нийлээд 9 жил барьсан түүх бий. Маршлын гүр цагтаа Монголын анхны модон гүр байсан гэдгээ түүнээс хойш 1980-ад оны дунд үед төмөр бетоноор хожигдож 93 онд ашиглалтанд орсон байдаг. Харин түүнээс хойш 1998 онд дахин хаагдаж шинэ зураг төслөөр засгаар болсон ч 2007 оны хүртэл 9 жил хөрөнгө мөнгөний асуудлаас олж барьж чадалгүй хаагдаад байсан юм а. Ингээд 2007 онд хөрөнгөний асуудлыг шийдснээр хотын зам компани 4 жилийн хугацаанд гүрний ажлыг дуусгаж 12 метрийн өргөнтэй 258 метрийн урттай 4 урсгал бүхий гүр ашиглалтанд орж байна. Гадаад дотоодын аялал жуулчлалыг хостуулан хөгжүүлж, Монгол улсад ирэх жуулчдын тоог 1 саяд, дотоодын аялагчдын тоог 500 мянгад хүргэнэ гэсэн амлалт байсан байна. Энэ бол 2008 онд өгч байсан амлалт. Гэтэл 2012 оны статистикаар Монгол улсад жилдээ 1 сая жуулчны 3.1 л байна. Дотоодын аялагчид 500 мянган араас 2 тгийг хасах төдийд хүрвэл их юм болно. Шилэн кабелийн үндсэн сүлжээнд бүх сумдыг холбож, Монгол улсын 239 сум, 21 аймаг, суурин бүх газрыг хамарсан өндөр хурдны 10 гигабайтын дамжуулах сүлжээг байгуулна. Үүнийг товчгонд нь Монгол мөрөөдөл гэж хэлж болно. Ганц жишээ татъя. Одоо Улаанбаатар хотод интернетийн дээд хурд 2-4 гигабайт л байна. Нийслэлийн нийт иргэдийн 3.1 нь энэ хэрэгцээг хангасан гэж үздэг бол Улаанбаатараас хальж Монголын интернетжүүлэх энэ хөтөлбөр 4 жилийн дотор хөрсөн дээр бууна гэдэг итгэхэд бэрх үлгэр байна. Иймэрхүү мөрөөдлүүд цааш үргэлжилнэ. Тэд ингэж байна. Иргэн бүрийг өндөр бүтээмжтэй, цалин хөл сайтай, тогтвортой ажлын байртай болгоно. 300 мянган ажлын байрыг шинээр бий болгож, ажилгүйдлийн төвшинг хөгжингүй улс орны төвшөнд хүргэнэ. Монгол орны үйлдвэржилтийн газрын зургийг шинжилж 10 мянган үйлдвэр шинээр барина. Төрийн албан хаагчдын цалинг инфляцийн өсөлтийг бүрэн нөхөх хэмжээнд жил бүр нэмэгдүүлнэ. Хүн амын хөлбөрийн хөлсийг цагаар тооцож олгох хэлбэрийг нэвтрүүлнэ. Жил бүр 300-аас доошгүй их хэмжээ совилогчийг өндөр хөгжилтэй орнуудад мэрэгжүүлж дадлагжуулна. Орчин үеийн оншилгоо эмчилгээний үндэсний төвийг байгуулж, Монгол дэмжлэгдэх боломжгүй өвчнийг 50% бууруулж, гадаад руу явдаг урсгалыг эрс багасгана. Спортын материалын баазыг бэхжүүлж, олон улсын стандартад нийцсэн хүйтийн зам бүхий 20-30 мянган хүний суудалтай цэнгэлдэх хүрээлэн хотхон байгуулна. Сум бүрт биеийн тамир спортын ил задгай талбай заал барьж, арга зүйж ажиллуулна. Аймгийн төв бүрт улсын бассейн барьж ашиглалтанд оруулна. Хүүхдээ 18 сар хүртэл асарсан хугацааг ажилсан жилд тооцож нийгмийн даатгалд хамруулна гэх мэт. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дотор биелэх мөрөөдөл нь хэд байгааг үзэгчдээ анзаарсан байх. Үнэн дээр тэд биднийг үгийн сайхан тооны олноор уяраадаг болж, гэхдээ мөрөөдлийн хөтөлбөрийг танилцуулдаг нь зөвхөн Монгол Ардын нам биш. Өөр нэг улс төрийн хүчин байна. Тэр нь ардчилсан нам. Ардчилсан намын мөрийн хөтөлбөрөөр сонирхъя. Эргээд студид толбогдно. Бүх аймгийн төв болон 15 мянгаас дээш хүн амтай суурин газруудыг хот болгоно гэж байна. Үүгээр бол Монгол улс Америк нэгдсэн улсын дайнил улс болох нэ.
Захын нэг ховд Баян хөлгийн аймагт очиход иймэрхүү дур зураг угтах нь. Аймаг бүртээ мянган айлын орон сууц хөтөлбөр хэрэгжүүлэх. Нийслэл Улаанбаатар хотоо дугуй гэрнээ салгаж чадаагүй эрх баригчид талаар нэг тарсан аймаг сууринг ингэж барилгажуулна гэдэг төсөөлөл хэний ч санаанд буухгүй л байна. Гэх мэтээр уянгалаг мөрөөдлийн жигсаалт цааш үргэлжилнэ. Аймгийн төвөрт усан бассейн, фитнес, кино, театр бүхий залуучуудын төв байгуулна. Спиртний үйлдвэрийг улсын монопол болгоно. Бид архийг төрийн гарт авсан. Дараачид үгээгүй пролетариудын ялалтын төлөө багсаг нүгэл хутгалсан ч яах вэ гэж үдсээр ирсэн. Сталин 1927. Ард иргэдэд биелэх хэсэг нь мэдэгдэхгүй уран гой мөрөөдөл төсөөлөл биш, улс хууртай жинхэнэ Монгол бодлого хэрэгтэй байна. Ийм өнгө аяс Монгол Ардын хувьсгалт нам бол Монгол үндэсний ардчилсан намын шударгаас сэвслийн Монголоо аврах 5 хувьсгал мөрийн хөтөлбөрт орсон байна. Тэд том тоо амлаж уран гой үгээр хуурахгүй байгаа. Төр дутагдж байгаа хариуцлага түмэнд хэрэгтэй байгаа байгалийн тэгш хуваарлалт шудраг осны зарчмыг л амлалт болгон дэвшүүлсэн байгаа юм. Монгол Ардын хувьсгалт нам Монголын үндэсний ардчилсан намын шудраг ёс эвсэл Монголоо аврах 5 хувьсгал гэсэн ийм мөрийн хөтөлбөрийн гол зүйлээ олон түмэнд танилцуулж эхэлж байна. Бид нар улс төрийн хувьсгал хийн гэж хэлж байгаа шуудхан. Алигарх дэглэмээс тэгжиж сална. Шудраг ёсны хувьсгал хийн ард түмний хяналтыг тогтооно гэж хэлж байгаа. Эдийн засгийн хувьсгал хийн тэгээд монголчууд баялагтай эзэн суун гэж бид нар хэлж байгаа. Нийгмийн хувьсгал хийн тэгжиж өрх бүрийг ажилтай орон байртай болгоно гэж хэлж байгаа бид нар. Улс төрийн хувьсгалуудыг яаж хийх юм бэ? Сонгуулиар салъя. Ман ан гэдэг алигархуудаас сонгуулиар салнаа. Ингээ улс төр бизнес хутгалдсан энэ ашиг сонирхлыг салах эрх зүйн орчныг бид нар бүрдүүлнэ. Алигарх дэглэм дахиж тогтох үндэс суурийг устгана гэж бид нар хэлж байгаа. Үндсэн хуулийг шинжлэх талаар ард нийтийн санал суулга явуулна гэж бид нар хэлж байгаа шүү. Үндэсний хуралдай, улсын баг хуралдайтай тийм хоёр танхим бүхий парламентын танхим байх ёстой гэж үздэг. Үндэсний эрх шиг бол бүхний дээгүүр байх ёстой гэж үздэг. Үүний дотор хууль дээдлэх ёсноос ч дээгүүр байх ёстой. Тэгэхгүй бол гадныхны хийж өгсөн хуулийг хууль дээдлэх ёсгүй тэрийг өмнөө бариад ахтай зэрэг гадныхан манай алигархуудад захиалга өгөөд манай алигархууд төр захиалгыг Монгол улсын хууль болгож батлаад дараад нь чи хууль дээдэл гэж хуулиар баялагийг маань цөлмөх, хуулиар Монголыг маань колоничлох ийм бодлого явагдаж байгаа. Тэгмээс үндэсний эрх шиг бүх эрх шигийн дээр эренбэлэгдэх болно. Шудраг ёсны хувьсгалаар бид нар төрөө шудраг болгоно. Ард түмний хяналтын тогтолцоог бий болгоно гэж хэлж байгаа. Дээр үеийн ардын хяншил хороотод өстөө юу гэж надаас сууж илээ. Бацрагдарга та нар юу бодож энийг бичсэн хийсэн бэ гэд. Тийм ээ, ер нь өстөө төр шүү. Яг барууны одоо байдгаар бол нөгөөд омбудсмен гээд ардын итгэмжит ээлжгээд тодорхой хүмүүсээс өөрийнхөө одоо итгэмжлэлийг авч чадсан хүмүүс тэр ард түмний хооронд ажилдаг, ард түмний нэрийн өмнөөс хяналт тогтоох үйл ажиллагаанд оролцдог. Тэгэхээр ард түмний хяналтын тогтолцоог бий болгоно гэдэг нь энэ юм. Бид нар эдийн засгийн хувьсгал хийнэ гэж байгаа. Оюутлогын гэрээг Монголын эрх шигт нийцүүлэн өөрчлөн 5 ордыг ард түмний мэдлэлд авна гэж хэлж байгаа шүү. Мал аж ахуй, газар тариалангийн бүтээгдэхүүнийг дотооддоо бүрэн боловсруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх бодлогыг баримтланаа бид нар. Бизнесийг шудраг хуваарлж жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжинэ гэж байгаа. Энэ бизнесийг шудраг хуваарлах маш чухал. Яг үнэндээ одоо уул авирахаар маш их хэмжээний хоримтлал хийсэн компаниуд бусад салбарынхаа бизнесийг унгаж байгаа. Энэ нууц биш. Мөнгөөр зохиж байна. Өнөөдөр Улаанбаатар гэхэд яг нарийн дээрээ бол бас хацсангүй жижиг зах зээл. Энэ дээр бүх одоо үндэсний компаниуд авааралдаж, хоримтлал хийх гэж оролдож байна. Хамгийн нэг томорцсон бусад бүх салбаруудаа мөнгө зохиж орох замаар өөрийнхөө монопол байдлыг хадгалах ийм байдал явагдаж байна. Жижигүүдийг өнгөж байна. Зарим нь бол энийг жамсны үзэгдэл зах зээлийн гэдээмаа гэж тайлбарлах гэж байна. Энэ ёстой бороо. Монголын төрийн нэг үүрэг бол бизнесээ хуваарлах ёстой. Бүгдээрээ халбагдаж болдог тийм галт тоотой байх ёстой шүү. Тэрээс хэдхэн шангаар утгаад алга болцдог байж болохгүй. Нийгмийн хувьсгал дотор юу хэлэх гээд байна?
өрх бүрийг ажлын байртаа байнгын орлоготой болгоё гэж бид нар хэлж байгаа. Өргөө Монгол хүн гэдэг хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж байгаа. Бага дунд орлоготой иргэдэд зориулсан тэрийн орон сууцны сан байгуулна гэж хэлж байгаа. Эрүүл мэндийн үйлчлэгийг олон улсын түвшинд хүргэж чанартай найдвартай болгоно. Энэ бүхэлдээ хамгийн нийгмийн хувьсгалын зангилаа асуудлууд энэ дотор багтсан байгаа. Ингээд 6 сарын 28-нд хувьсгалт сонгуул хийя. Монгол том өөрчлөлтийг эхлүүлье. Монгол хүн ихрэндээ эзэн нь байдаг энэ хувьцыг гартаа авъя. За нийгмийн цагаагаар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар үзэгч та сонгогч танд улс төрийн томоохон нам эвслүүдийн 2012 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрийг танилцууллаа. Харьцуулах боломжийг бас олголоо. Мөрийн хөтөлбөр гэдэг мөрөөдхийн нэр биш. Мөрийн хөтөлбөр бол Монгол хөрсөн дээр буух бидний амьдралын ирээдүйн дүр зураг байх ёстой. Бидний танилцуулсан улс төрийн 3 нам нэг эвслийн мөрийн хөтөлбөрөөс аль нь илүү амьдралд ойр байгааг үзэгч та сонгогч өөрөө тунгаах ёстой юм а.